Et sinon, t'arrives quand même, tu vas mettre le temps. Et si tu fais des entendre traquer les tirages, et tu dois savoir. Il te reste à réviser ta tête maintenant. Waouh! Nous, tu retardes avec une estomac qui sent. Et une bague, mon ami, tout quoi, non? Et autant pour te l'aimer, Christian. Ça va. Я дуулахаар ингээд гэлцдэг юм утлын өмсдөг үсттэй яг тиймсээ гэлцдэг гэдэг байна. Энэ нь болохоор ингээд альчууд үсттэй ягаа юм уу цагаа юм уу начин малгатай би энэ хамгийн дээд ах юм болоо юм уу цаа яс юм болоо гэд үлчи шилнэгэл айр мэнч ингээд шилээ гэл хүмүүстэй хардаг үсттэй тийм юм шиг юм байна. Эсвэл зүгээр амар сайн хардаг юм шиг л юм биш юм байна. Энэ болохоор энэ нүгч юм байна. Юм байна. Энэ доторх нь нөгөө ингээд чинээлэг нь буутсан. Тэгээд хан ахтус болоод нэг улаан яганд усыг шанд ахтус болчих гэж уугаад Сагазуки окавасто кёдай нэрэ. Коре де кёу кара оре тачи ва кёдай да. Ахтус болсон. Тэгээд аяа сайхан нэг өгцсөн болохоо энэний жимсээ гэсэн. Лакес тавстайс тарае. Тэгвэл саваас я. Вау, ямар гоё бэ? Бат их үди тусчлаа. Вау. Одоо би нэгдүүл хариулах гэж.
Амин царайлаг болохоор яг гоё гэж үзчихээн. Хадарцаа болохоор би ялгаараа тэлчихээн. Бас нүдний шилэн гоё характер шинтдэг. Лакис тавцаа стараарэ. Гараа ингэ малгай тэнцсэн мэн. Итмэн. Хасан нэмэн кул хасан мэн. Хасан нэмэн орж уу. Мөдөр ингэ сабад услаа шинжил мэндүргий. Тэгээ нэмэн итгэлс гэдэг. Тэгээ зүр байтай лаа сусгээд дараа. Зүр байтай. Итгэж дөрөөр YouTube-д мэдээлэл үзүүлсэн.